Wild! Sanırt, kuruşlar yaptım. Dagso, hinim. Edugan, aritven. Та юун хүссэн буй? Харуудам! Jarlag Gishu You? Verso! Хан бэлэн байна. Би зорчном. Ачтнам. Бэлт. Бэлт. Барьж байнам. Гөрөөж байнам. Санарт цавчнам. Thank you.
Geldik. Berç beynim. Bir namın su. He? Açıksınım. Hemen rahat ol böyle. Açılsın ama. Geldik. Geçiyor. Sanırdı. Temmi gücü verdim. Daha soğuk. Geçiyor. Bilsin. Bilsin.
бид зорчиж байна уу? Ярилэг. Санарт ман барьсан. Бид барьсан. Ярилэг. Тэмгэж байна уу? Танд юун хэрэгт бүй? Ажил хүлээж байна. Thank you.
амар байна уу? Би жүтгээд байсан. Жарлаг буулгах гэж байна м? Цугаар бэлт. Тушаал болгох цаг бол танус бүгд төлөв. Барьж дуусчихгүй. Сайхан харагдмаа.
Тушаал болгох цаг бол бай. Ажлах цаг боллоо. Энэ барилга олон зууныг илээх. Одоо үүнийг барьсуу. Зорж байнам. Бүгд сонс. Зүйтэ, энд... Цугаара, анхаарлтай байна. Хошадар гишүү түүмүй. Элчүүдээ, бидний тушаала. Тушаал өгөх гэж байна уу? Тушаал өгөх гэж байна уу? Та тололдох цаг ирлээ. Өтөр гүцтгэл. Үүрэгтэй үл төг. Хатан би таныг хийж бармуй. Бүт өгхи, бидний тушаал ирвэ. Элчүүдээ, бидний тушаалаа, баатад хөдлөгдөхүй. Хороо тушаал, хороо тушаалыг тушаалаар. Шинэ тушаал ирлээ, бэлэн ба? Намайг тэргүүлэхүүд араас даг. Ажлах цаг боллоо. Хөдлөх цаг боллоо. Тушаалаар гишүү түүмүй. Тушаал хүлээхүүд бэлэн.
Илчүүдээ бид тед сац өгчөө. Оо багс цараа үзвэн.
Шадар гишүүд үгүй. Гишүү хэрэгтэй таануус бүгд бүгдээ. Ушаа бүдэг үйд бэдэг. Эний үгээр явагдах хуй. Ам. Чүтэй зоригтой давшигдах үе. Ант хүчин зүтгэх сүү. Эрчүүдээ хөдөл. Go!
Hey, who's turning? Hoist, father, who's bidding?